сэтгэл имин нуурнд симэрхэн буусан ширээ итгэл имин навад эргээд нисэн хайр минь зүрхэн минь чирэгтэй зүд шивэссэн зүсэр бороо шиверсэн тэм нэгэн өдөр байсан симэрсэн зүрхэн хаахан явна гэдэг дууг бид нэр хамгийн анх нэлээд олон жилийн өмнө баг 8-9 жилийн өмнө хоцроо хас авчихсан. Хоцроох маань энэ дууг бид нарт маш олон жилийн өмнө өгчээсэн. Америк явахаас өмнө тэгээд бид нар энэ дууга чугуу студид бичүүлээд Америкт очоод одоо Сиднийхээ одоо мастеринг тэ миксинг хийчээ тэгээ гаргана гэж бодож байсан. Гэвч тохиромж нь бүрдээгүй гэх юм одоо бидний хаахан явна дуу бас нилийн урт удаан нас 70 настай дууны нэг харин хитхэн насан хориод штилэгүй хариг минь чи яваад холыг зорсон. Ада тэр үед бид нэр яг 3 дахь CD-ийнхээ ажилд орчихсон. Яг чугуус дээр юм бичлэг хийлгээ байж байгаа уяар хоцроох бид нар үнс яг дуу захиалсан байсан. Тэгээд хоцроох бид нарт яг энэ дөхөл яг зориулсан зохиолж өгсөн байгаа. Сүүлд бид нар 2 жилийн өмнө дахин шинээр бичүүлээд одоо хөгжмийн одоо дууныхаа одоо дуул бидний хаалгаа шинээр бичүүлээд тгийж гаргасан байгаа. Тэгээд шинжлэхтэй бид нар урднаас бас өөрчилж нэмсэн зөвлөлтгийг л одоо мандлийн хөгжмийг нэмж тогтуулсан. Аа тэгээд шинээр аранжировкын хийгээд ритм гитарыг шинээр тогтолсон. Аа нэг авч үлдсэн юм аа өвжгийн ахын маань яг гоцлог гитар байгаа. Тэгээд клипэн дээр бас өвжгийн ахыгаа очоод тогтолсон. Аа өөрөө бол энэ ч одоо аягүй олон жилийн өмнө тогтолсон шүү дээ. Би одоо барыг санах юм уу гүм гэсч тацаа CD-гээ нэг хоног машин дээр хийгээд явчихгүй да тэгээд санчна гээд. Тэгээд нэлээ араас нь бас нэлээд уцчиж авчиж тогтолж исэн. Хаахан явн дууны шүлгийг бас харангийн цаагүй ахын цохосон. Тэгээд ер нь аягүй тийм хөөрхөн энэ гигэн хайрын сэтгэлтэй тийм дуу байгаа. Дуулалтын хувь гэвэл яг урд нь одоо бичүүлчихсэн хоолоогоо сонсож байгаа. Тэгээд дахиж шинээр бичүүлсэн. Яагаад гэхээр яг тэр үед бүр олон жилийн өмнө дуусан одоо дуулалтаа сонсохоор нэг л ингээд сэтгэлд хүрхгүй тийм байсан. Тэгээд угаасаа дууны юм хүрхэн гээл их хайрын тухай дуу болохоор илүү тийм чамин тийм гоё хоолой гармаар санагдсан л та. Тэгээд тэр үеэсээ бид нэр маш хөөрхөн тийм гоё гээлэг ингээста дуулахыг хичээсэн. Аа тэр дуу ерөөхдөө бас л хэцүү аятай дууны нэгэнд орно яа. Тэгвэл ерөөхдөө оцрох байхын дууны аялалгүй маш тийм бас өргөн нөгөө диапазон гэж ярьдаг шүү дээ. Дээд өнг, доод өнг рүү нэлээд ингэж тэлсэн тийм аялалгуудаа дуу. Тийм болохоор бас дуулаад гоё дуулахад бас жоохон хүндрэлтэй хэцүү байсан. Ер нь харангийн ах нарын манд дуунууд тийм шүлэг бүхэл дуран бүтээлэн гоё гэдэг болохоор бид нар харангийн ах нартай хамтарч ажиллах дуртай байдаг. Яг клипний хувьд гэх юм бол яг бид нарыг бас маш өөр талаас харуулсан клип болсон болов уу гэж бодож байгаа. Аа тэгээд бас клипийг бид нар хийжэл буюу яг 2010 онд эхтэй чи X Live студид хамтран хийлгсэн. Sweet Emotion-ыг үзэгчд маа сонсогчд маа ерөнхийдөө нэлээд эмоцтой тэг кульминацтай дууд болгаар нь аа тэгээ камерны өмнө дэлгэцэн дээр тайзан дээр илүү их тийм чөлөөтэй бас нэлээд жоохон галзуу талбаргаа тэгж яг харж одоо их сурсан ч юм уу зайсан байдаг. Хуучин on and off production гэсэн Эрика гэдэг залуу өндөр залуу баг юм байна гэдэг. Бид нар урд найгуул ойр найз байсан. Тэгээд Эрикатай бид холбогдсон л тэгээд яг санамсруу мэдээ Дашкатай Эрикатай бас X Lab гэдэг студид
хаяа хаяа цаг зураг авдаг, хаяа клип хийдэг гэж сонсоод дуунууд аяруу сонсуулсан л та. Тэгээ хаахны яванд бас тэр ууштай айгүй таалагдаад бас хурдан хугацаанд хийх юм шаардлагатай байсан л та. Яг л тэр үед бид нэг тоглолт хийж олон клип тавцчихсан учраас яг нэг байрандаа тэр хоёр маань бас айгүй их хөдөлмөр зарсан л та. Яг нэг юм том мөрөн дотор, студид дотор ерөөсөө 2-3 янзын тийм юу гарах те одоо дүр зураг гаргах тийм шаардлагатай болоо. Тэдний маань тэрийг эхлээд боловсруулчих бид нартай ярьж ийм санаа байна гэдгээ яриад тэгээд бас бид нар маш гайхажсэн л та. Очоод одоо яг студид очиж харсан чи бүр яг айн болчих болохоо тасцсан. Бүр ингээд студид дотор ус мус уурсгаад ерөөсөө амар гайхмаар гайхамшигтай бас хөдөлмөр зарсан байлаа. Тэгээд энэ хэсгээр бид нар өөрсдийнхөө их зөвлөлийн нэмэгтэй байдаг илүү өршөөд залуу ахын тал руугаа харуулах тийм зорилттой байсан. За цаг одоо 25 болох гэж байна. Манай клип зурж эхэлж байна. Гэдэг сургаар тэгээ тэр хоёртой хамтарч ажилласан байгаа. Тэгээд маш хавьяастай чадварлаг залуучууд юм билээ гэж мэдсэн. Дараа клипний хаалт үзээд тэгээд ерөөхдөө бол нэг анх тэр хоёртой тэгж холбогдоод гоё уран бүтээл төрсэн. Анх ингээд яг клипнийхаа зургийг авахлах гээд студид орж ирэхэд бол маш гоё мэдрэмж төрсэн. Яг нь гэхээр студ одоо тэр чигээрээ ингээ амар гоё ой мод болчихсон. Тэгээд устай, гүүртэй, мех гоё нэг юм саруул одоо шүн чимшиг амар гоё тийм мэдрэмж төрөөд айгүй гоё харагдчихсан. Тэгээд за энэ клип юу нэг айгүй хөөрхөн гоё клип болох юм байна да гэж анх харсан цагаас хойш тэгээд маш сэтгэл өдрөг тэгээд сайхан ажилцгаасан бид нар хоорондоо. Өнгөний хувьд ч гэсэн хувцастай хувьд бид нар их зөөлөн тэгээд өнгөлөг өнүүдийг сонгосон. А дуу маань өөрөө ч гэсэн маш их тийм бас мөөс цөөлөн тийм тал руугаа байдаг шүү дээ. Тэгээд энэ дуу маань бол бид нарын CD-нд орсон хамгийн энэ зөөлөн уянхаг сайхан дуунууд нь миний хамгийн таатай боллоо. Тэгээд клип маань ч гэсэн одоо бид нарын хийсэн клипээс миний мэдэрдэг клип. Аяар хөшөвдөө байсан Тэмэрсэн зүрхэн Ява байлгүй хаан явандаа хэрмчин. Сний утга юм бол яг ер нь жоох хэцүү байсан л та. Яг үнэндээ бид нар яг юу өмсгөө сайн мэдэхгүй байсан л та. Бүгдээрээ нэлээд Дашкатаа ерхэтэ бүгдээрээ ингээд хуцсны дэлгүүрүүдээр яваад янз бүрийн нэг материалын дэлгүүрүүдээр бас яваад ерөөс юм олохгүй. Тэгээд ерөөсөө яг өнгөө сонгоч бол айгуу гоё тат яг ягаан чирнэлээ хагаа тийм цэнгэр ч юм уу тийм гоё өнгийг сонгоё гэх. Тэгээд материалаа ерөөсөө сонгоод бид нарт өнгөөсөө гуцсан гэл бол тийм гуцаач байгаагүй. Тэгээд ерөөсөө урт урт бодож байгаа л айгуу урт урт таавнууд яг өнгөө сонгож өрс өрсөндөө авчаад яг ерөөсөө клипний зураг хийх юм өмнө бид нар ийм том том үйлсэндээ байдаг амар том том зөвлөлтөө бууж бүх тийм авч чаад тэгээд яг Дашкатай нэлж Дашкаас юм тэр дорнд Дашкаас жоохон хувц идэх байхгүй тэгээд тэгж дууссан. Клипний туршид 3 удаа хуцаа сольсон. Нэг нь нэг хөрхэн цэнхэр балаж байгаа, нөгөөх нь ийм бор шаргал тийм бас нэг гоё хувц байгаа. Тэгээд хамгийн ихнийх нь болохоор өнгө өнгийн тийм гоё өнгөлөг
тийм гой хувц байгаа. Тэгээд тэрийг яаж хийсэн гэхээр яг л яг юу хийхээ мэдэхгүй байсан. Тэгээд клипний гомшиот дээр материалаар ярьсан. Ингээл ороогоос хайчлал тэр дорны газар дээр хуцаа шууд хийсэн. Тэгээд яг санаанд л айгүй таарсан. Өөртөө шууд замд нь ярьж байгаа. Энийн ингээл тэгээд ерөөс ойж мэсэн юм юу ч байхгүй. Шууд ингээл ойж мөж тагтаагаад хүн харахад л айгүй гоцолдож алдсан. Тэгээд тэр аа тэр нь яг одоо шинэ тийм юу байсан бидний хувьд урт нь тэгж клипэнд орж байгаагүй те. Тэнгүүдээ шууд материал авчираад хуцаа ингээд өглөө бас л хэцүү байсан. Маш их цаг орсон. Тэгтээ хийж чадсан. Цаг нь тулгамдчихсан. Тэгээд яг ингээл материал авчвал за одоо юу хийх үгээл хоорондоо ярьж байгаа л нэг нэгээрээ дашкатаа ингээл нэг юм хаалттай өрөөнд дотор орж байгаа хувцаа хийсэн. Тэгээл хувц нь бэлэн болсон одоо дуучт нь тийм эхэлж зураг авахулт гэх юм уу тийм маягаар бас цаг хожих маягаар хийж исэн. Гэхдээ энэ клип бол маш олон хүмүүсийн бас нүр хөдлөмрөөр бүтсэн клип болсон байгаа. Тэгээд тэр клипийг бол ер нь дандаа шөнийн цагаар 2-3 шөнө бүр ерөөсөнд унталгүй эхний шөнө бол ерөөсөө өдөр очил хувцсамраа хийгээл явсаар байгаа л нүр бодолт бүх юмаа хийгээл хувцтайгаа 2-3 зураг дараалж аваад шөнийн өглөөний 8-9 хүртэл авч исэн. Тэгэхээр өнөөдөр бид нэр манай хамтлагийн хаахан явна гэдэг дууны клипний зургийг аваад ичээ байж байна. Тэгээд энэ дууны аин харангийн онцгой ах маань бичээд шүлгийн харангийн лавга ах маань бичсэн. Тэгээд энэ чинь ихшгэлж байгаа энэ дуу ба шүү. За тэгээд ийшээгээ бид тэд энэ дашкагийн студид төр бас ирчээд байж байна. Тэгээд мөн бүр хандгаат яваад хандгаатаас ийм олон сайхан мод навч зөнд оол юм цоглож энэ дээрээ ингээд гой тайз зассан байж байна. Тэгээд ийшээгээ бид нар өөрсдөө ингээд дашка эсгойстой нийлээд өөрсдийнхөө дизайны гаргаад ингээд зүгээр шууд дав авчраад ингээд нийлүүлээд ийм юм юмтай нийлүүлээд плац хийсэн байна. Одоо шилээ сүндрийнх энэ байна. Тогтох тогтох. Минийг хараггүй л нэг иймэрхүү нэг Jasmine Mark гэсэн араб марк иймэрхүү болсон байна. Тэгээд танаа студи чинь нэрийг үлээ яана. Ичлаб. Дашка Эрка ба түүний нөхөд гэдэг студ гэж бид нэрлсэн байгаа. Гэхдээ Ичлаб гэдэг нэртэй студ. Игээд лаб гинэ. Ичлаб студид анх удаа хамтарч ажиллаж байсан. Тэгээд юу болохын цөмөрө харцгаая. Хахны явна. Тим н хахны явна да гэсэн утгатай. Тэгээд юу л за өсөө өнөөдөр Matrix-ийн амраагаар цэсэлсэн байна. Ийм сайхан ингээд сул толготой үстэй. Тэгээд нүрээ зая гэдэг мэйкап артистаар бодсон байна. Танаа юуны чи нэр юу вэ? Өнөөдөр манай нүүр бүлэгч зая. Crazy Beauty Studio. Тийм. Студи хэн? KZ Beauty Studio. KZ Beauty Studio. Нэрнийхээ даваа төлөв. Хитэн зол хитэн зоо хоёр ажилладаг. Тэгээд KZ. Тийм байх. Бид нэг тааш хабиц байгаа. Бид нэг бүгд. Тийм энгийн гоё зөөлөн бодлого гоё өнгөлөг те. Жохон тийм refresh. Тэгээм гоё гоё юм зовсрын юм өнгөлөгтэй. Би дараа дагаад очсон. Тэгээч чинь яа. Хаца гацчих тарай. Би гой барьж яах вэ? Чи ээ айгу хөрөнд барьж чадсан. Ингээд үү? Яг би энэ цагаар чинь. Ердөө л энэ шүү дээ. Ердөө л. Болоо. Тэгвэрэг чи. Энийг нь өчнө тэг яах вэ? Энд дээр тийм санаа гадагш гацчих. Хайтаа. За хөвгөлтэй зүйл гэх юм бол яг ингээд нэг зураг авалсууж гэсэн чинь сарна. Хүүе нэг юм хатаа өргө явчлаа гэж. Юу болов яарсан чинь ингээд палажин дээр туулаа шээц. Яг ингээд тухайн үед мэдээгүй. Тэгээ бүр гайхаад яг яасан нь ойлгоогүй. Тэгээд өө туулаа утаан суугаад айгүй бодлоо чинь амьтан юм чи илчтэй л хэлэхгүй гэдгийгсэн чинь. Нэг харсан чинь ингээд бүр палажин юм хормноор найтан болсон. Тэгээ нэг хөөрхөн чинь бүжээ юм чинь тэгээд тийм амтнаас бас шижиглэх ч зөө бас байх ч зөө тэгээд хөвчтэй болж исэн. Тэгээд жоохон бас нэг клип яг зураг авалт өргөжтэй байж исэн чинь энд нэг бол нэг жоохон хорголноо жоохон юмнууд яваадрах юм чинь хаанаас гараад ирэх юм бас туулаа маш бахан бидний өвөр дээр нэл ингээ хорголт ирсэн байсан айгүй хөөрхөн. Хамгийн сүүлийн тэр нэг модон дунд авч байгаа зураг авалт байсан та бүхэн харсан бах тэрэнд бид нар ингээ хөл үзэх алхах хэрэгтэй байсан гэтэл ингээд яг алхах гэсэн чинь ингээ доороос нэг модны үрцс ингээ хатгаад өргөс ороод
тавханы дорос өргөс ороо тэгээд эрка маань тийм картон цаасаар бид нэр тийм уловч шиг тийм шаха хийж өгчээсэн. Тэр бас маш хөвчлөлтэй байсан. Тэгээд яг ингээд зураг авалтын үеэр бас камерын маань батарей дуусаад тэгээд батарейгаа цэнэлэх гэсэн чинь цэнэлэгч нь байдгүй. Тэгээд манай камерын залуу маань гэрлэгөө очиж батарей цэнэлэгчийг авчираад батарейгаа цэнэглэж тэгэлж зураг авчээсэн. Гэхдээ тэр хугацаанд маш их юм болсон. Маш удаан явсан батарей цэнэглэгчийг авахын тулд сүүл сонсох нь манай камерын хүмүүс маань батарей цэнэглэгчийг авахгүй чинь ингээд очиж гэрте очиж унтцсан байсан. Яг ихний зураг авалтын өдөр нэлээд удаа үргэлжилсэн. Тэгээд удаа үргэлжилсэн бас нэг шалтгаан нь одоо яг нэг камерын маань цэник дуусаад тэгээд камер яг хариуцж ирсэн хүмүүс маань бас цэнэглэгчээ гэртээ мартчихсан. Тэгээд гэртээ гэрээсээ авна гэж яваад бас нэлээд хэдэн цаг алдаа болсон та. Тэгээд тэрнээс үүдэл ингээд ажил нэлээд хаошлоод баг өглөөний 6 цаг хүртэл зураг авалт үргэлжилсэн ихний өдөр. Аа тэгээд тэрнээсээ гараад бид гур бас маргааш өглөөний ажилд байсан байхгүй. Тэгээд одоо бодход эргээ бодохоор UBS Music-ийн Option UBS телевизийн цай кофе гэдэг өглөөний нэвтрүүлгээд яг тэрэнд орох ажилд байсан. Тэгээд тэнцэнсээ шууд унталгүйгээр явж исэн. Зураг авалтын туршид гарсан өндөрлөлт гэвэл нэг байхгүйсэн чи санагдаж байна. Яг уу бүр нэг дээр дээвэргэн тэр студийнхаан дээрээс нэг зураг авах гэж үзсэн. Тэгээд тэр арай болоогүй. Бус талаар бол нэг хүндрэл гараагүй. Туулаа нэг жоохон хүндрэл учруулсан. Яг энэ клипэн дээр бид нэг мейкап өсөний засалт дээр бол яг Matrix гэсэн татварч ажилласан. Аа тэгээд бид нар маань яг бидний ажлын байранд хүчээр бид нарын өсөйг засаж гисэн. Аа яг мейкапны үед хэм бол заяа гэдэг залуухан бас мейкап артисттай бид нар яг тэр клипэн дээр хамтарч ажилласан. Айгуу тийм яг бидний угаасаа хувсанаар айгуу гоё өнгөлөг те. Угаасаа гэгээлэг дуучаас тэрэндээ бас цогцоллоод гоё өнгөлөг топ топ өнгийн хувсануудыг бид нар яг сонгосон байсан. Тэгээд тэрнтэйгээ харьцуулбал ийм гэрэлтэй гэгээтэй өнгө тий хөнгөн маягаар гэж бодсон. Зураг авалтын баг маань бараг шахуу 10-аас биш 10 гарын хүмүүс зураг авчихсан. Тэгээд зарим нь тий тайзан янзлдаг ч юм уу тий зарим нь гэрлийн ян барьдаг, тий зарим нь синс гэж үлээлэгдэг, зарим нь тэр усыг хөдлөгдөг, тий усан дотор гоё сарнын цэцгийн дэлбээ. Тэгээд лан тэр асуудалтай байсан та нар харсан бах. Гэх мэтчлэн бараг 10 гарын хүмүүсийн зураг авалтанд оролцсон. Тэгээд бас Spirit Motion-ыг өөр талаас нь харуулах юм сайхан уран бүтээл болсон гэж боддог. Тэгээ ер нь бол нэмээд хэлэхэд ер нь яг эмхтээлэг клип гэж хэлчихэд болох байх. Эмхтээ хүний бас гоо сайхныг харуулах тий эмхтээ хүний одоо юу гэдгийг гоё чимэглэл, хувц хунар, тэгээд хувцсны өнгө болон одоо яг тайцслыг илүү ингээ олон удирлаар харуулсан тэр удирлалтанд харуулад өөрсдийнхөө бас жоохон өөрчлөлтийнхөө өнгийг өөрчилж тэгээ яг тийм эмхтээ хүний гоо сайхныг удирлалтайгаа тааруулж гаргасан тийм гоё эмхтээл клип болсон болов уу гэж боддог. Клипний маань зураг авалт 2-3 хоног болсон байгаа. Өглөөнөөс ихсүүлэл тэг ингээл тайзаа засна хувц хундраа мейкап тэгэл үсгэл бүхэл одоо процесс нь явагцаар аваад 2-3 хоног болсон. Тэгээд ерөнхийдөө монтажинд ороод бэлэн болтлоо. Өсрэл 7 хоног гэсэн байна. Тэгээ анхныхаа монтажийг бид нэр үзчихэд маш баярлж байсан. Бүр жоох хөвцөөчөд бүр догтлоо. Баярлаад хөөрөө тэр хоёрыг чинь барьж авч багшгүй үнсэх нь холгүй юм болж байна. Маш таалагдсан. Sweet Emotion хамтлаг Making the Video энэ нэвтрүүлгийн хамгийн анхны зочин болж оролцсондоо маш их баяртай байна. Ингээд та бүхэн ч гэсэн хамгийн анхны дугаарыг бидний дугаар ингэж үзэж байгаад бас маш их баяртай байна. Ингээд энэ нэвтрүүлгийг хийж байгаа бүх залуучуудад ажлын өндөр амжилт төсөй. Тэгээ үзэгч та бүхэндээ хандаад хэлэхэд бидний дараагийн цаахан шинэ клипнүүдийг бас энэ клипнүүдийн тухай энэ нэвтрүүлгээр хүлээн авч үзэж байх болно гэж хэлмээр байна. Тэгээд одоо та бүхэн бидний хаахан явна дооны клипийг хүлээн авч үзнэ.
зүсэр бороо шиверсэн тэм нэг өдөр бас сэмэрсэн зүрхэн Remain.